Энэ маань болохоор үлгэрээр дамжуулан сурах үлгэрийн хичээл байгаа. Bluetooth-ээр холбогдох гэж байгаа. Тэгэхээр бас Bluetooth-ээр холбогдоод ажиллаж болно. За энэ хөтөлбөр нь яг ямар ач тустай юм бэ гэх юм бол нэгт ингээ ерөнхий боловсролын сургуулиудад код бичих ямар нэгэн ур чадварыг яг сайн зааж өгдөггүй учраас энэ хөтөлбөрт ингээд өргөлөөлгээд за энэ болохоор ингээд 2 сарын хугацаанд эрчимжүүлсэн хугацаатайгаар дотор байрны мөн шинжлэх ухааны технологийн сургуульд ингээд хичээл ороод код бичих ур чадварыг бидэрт ингээд эзэмшүүлдэг байгаа. За энэ код бичих ур чадварыг эзэмснээр бид бүхэн ингээд ажлын байран дээр гарахад ч гэсэн ямар нэгэн ур чадвар болоод хөгждөг учраас 21 аймаг 9 дүүргийн хамгийн мундаг шилдэг гэсэн 30 хүүхдийн хамт ингээд төгссөн байгаа. Girls Code хөтөлбөр нь тэгш эрхийг хангасан гэж хувьдаа бодож байгаа. За яагаад гэх юм бол 29 дугаар сургуулийн энх хэмнгээд найз маань би тэдтэй хамт ингээд суралцсан байгаа. За тэр охины ингээд сонсголын бэрхшээлтэй учраас би өөрөө ингээд тохионы хэлээр багшийн зааж байгаа хичээлүүдийг ингээд тайлбарлаад хамтраад 2 сарын турш ингээд байсан байгаа. Дүүш мүш яахгүй болохоор усанд орохтой амир хэцүү. Тэгээд нийтийн нэг халуусан дэвж усанд ордог гэсэн бохгүй. Тэгээд 0 байхгүй ингээд үйл ингээд 0 нь хол болохоор очиж бийцэхэд амир хэцүү байсан. Модон жорлон болохоор бас жоохон муухай байдаг. Тэгээд энэ 0-тэй болохоор амар санагдаж байгаа. Бидний хүндрэлтэй асуудлыг шийдэж өгсөн ахагч нартаа үнэхээр их баярлалаа. Байранд 8 дахь жилийн амьдарч байгаа. Манай байр октөөрөөтэй болохоос өмнө ер нь л октоодын биений мэрэхэд нэлээд хүндрэлтэй байсан. Ингээд эмчтэй уулзч мэдээлэл авдаг ч гэсэн ингээд өөр мэдээлэл сайн авч чаддаггүй. Тэгээд ингээд усанд ороход ингээд нойлын асуудал байсан. Октөөрөөтэй болсноороо ингээд хан дээрээ ингээд мэдээлэл наацсан. Тэгээд тэндээс мэдээлэл хараад уншиж болно. Тэгээд бас сул дуртай болсон болохоор амар болсон. Бас шүршүртэй болсон. Октод тэгээд тэрэнд нь орж болдог. Тэгээд энэ өрөөндөө ингээд бүүнөр орж ирээд хичээлээгээд тэгээ гоё тойрч суугаад юм яриад амар гоё тухтай болсон. Бид нар ерөнхийдөө бол октоодын биений юм мөчлөг нь яг хэд он 1-2 хоногийн зөрүүтэй ирэх нь ер нь бол байнга үзэгдэл байдаг. Тэгээд тийм учраас ерөнхийдөө бүр яг ингээд бэлдээл явахгүй бол ингээд заримдаа ингээд бид нар чинь мартын штэ. Март санах үед ингээд нөгөө ингээд чүлээ аваад ингээд ер нь бол хичээлээ хоцрогдуулах ер нь бол тиймэрхүү зүйл гардаг. Анги болгонд бүгдээр ингээд нөгөө ийм ариун цэврийн хайрцаг тавигдсанаар бид нар бүр маш давуу талтай байгаа. Бид нар болохоор энэ ариун цэврийн буланг ашиглахдаа өөртөө хэрэгтэй болсон цаг үедээ авч ашиглаад сүүлд нь нөгөө буцааж энэ авсан хэрэглэлээ буцааж хийдэг. Энэ болохоор бус түүхтүүдэд ашиглахад бас хүртээмжинд нь маш юу нөлөөлдөг. За манай томоос болохоор 4 хүүхэд Говьтай аймаг руугаа UB хүүхдийн сангийн тэтгэлгээр бид нар бол STEM-д бааш бүр үдэслийн хүрээнд олж явж
бэлтгэгдэж ирсэн байгаа. Бид нар сумдаа ирээд 50 эрэгтэй 50 эмэгтэй хүүхэд буюу 100 хүүхдэд бол сургалтынхаа талаар мэдээллийг өгөөд сургуультай тулгамж байгаа асуудлуудыг ингээ шийдэхин төлөө явсан. Манайд бол усан дээр бол маш их асуудал гарсан. Тэгээд тэрийг бол усныхаа төвшинг тодорхойлоод усныхаа асуудлыг шийдэж чадсан.